Үсээ угаагач гэж. Явгоо. Толгой тохиод байгаа яагаад та мэддэхгүй. Алаастай. За сайн уу, сайн өглөөний мэнд. Ой. Ямар амар өгч явж байна. За сайн уу, сайн гамарцгаасан уу. Шууд ингэ явчихдаг юм уу? Хэлж ярихгүй. Өө чи юу вэ? Мик цуцсан байгаа юм. Хизэдэн зүлгэж юу. За би таадаг сайхан кофегоор дайлаа за. Та цуун гарч байгаа. Туушур байна уу? Шик юм. Ах гай. За эдгээр хоол харахгүй байгаа юм шиг. Тогооч нар нэрийг юм шиг байна. За шууд яриагаа өгч идүү тий. Өнөөдрийн зочноор жүжигчин, найруулагч, контент бацагч Онхушига урьсан юм а. Тэрээр Дархан хотод төрж өссөн, соёл урлагийн их сургуулийг жүжигчдийн мэргэжлээр төгсөж, одоогоор Улаанбаатар хотдоо эгэл жирийн одын амьдралаар амьдарч байгаа юм а. За болсон болсон. Аха. За болгоомжтой болгоомжтой төгөрчгүүдөө. Унаа. Хей. Миний амьдралд хэзээ ч мартагддаггүй дурсамж гэвэл нөгөө юу гэдэг юм аа. Аав ээж найз нар архитаад нэг нь 50 мянган төгрөг надад өгчихгүй. Тэгээд яасан бүгдээрээ барьцаад бүгдээрээ 50 мянган төгрөг өгөөд. Тэр ерөөсөн мартагддаггүй юм санаа. Бүгд 50 мянган төгрөг өгчээсэн. Тэр одоо миний амьдралын хамгийн гоё дурсамж юм болов. Хэвээ би бол та нарын насан дээр яг л ингээл явдаг гэсэн. Оюутан багт. Яг л ингээл хүний камерны ард зогсоол ингээл хүн аваад өдөржин дагаал явчихна. Хоолтой ундаггүй. Хэцүү шттэ. Явахтаа нэг хүүхдүүд нөгөө тоглоод шоглоод нэг нэгээ илдэг шít бага ингээ хүүхдүүд энэ тослог өстэй, энэ хагтаа өстэй гэл. Ерөөсөө энэ намайг сууж миний артлын хүүхд миний үсийг ингэснэ. Яна хардаа цас орж ийн гэд шоолдог гэсэн ангиараа шоолоод. Тэгээ тэр явж явж чад ээжийн чихэнд төрчихгүй. Тэгээд ээж хүн яах вэ? Хүүхдээ ямар амны бай болгоод байхыг хүсэхгүй ш. Тэгээд ээжнийхээ үед нэг манитэн эм бөгчтэй гэсэн хос. Тэрийг ламбардан тавиад надад ингээд Оросоос хамаг сайн гэсэн шампунь авчираад миний үсийг шинж угаахгүй. Тэр тэгсэн байдгүй үс. Угаагаал хатаал тослогдчихдаг. Хамгийн үзий яддаг хүн үү? Ямба гэд нэг банд байдгийн биологийн багш. Тэр мөн гүзгийг өрөөл нэг алъя л гэж боддог. Ийм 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 хасчаараа болохгүй шүү ийм ийм. Хүн амтан гайх шүү. Тэрийг гэхдээ би нэг таарал алнаа. Анх 2016 онд Хөвсгөлөөс соёл урлагийн их сургуульд сурах гад. Нөгөөх нь болохоор дархнаас нэг дурхай залуу орж ирэл. Нэг анги товарлагдчихаа шүү дээ битэр чинь. Тэгэл танилцчихлээ анхууштай. Энэ олон жилийн хугацаанд бол тэгээд битэрт бол олон сайхан дурсамж бий. Юу ярмаар юм бэ өст? Ха? Яавал хүмүүс уярах бол? Яавал их лайк авах бол? Facebook контент контент хийгээл ингээл бис явж яхад янз янзын коммент ирнэ. Одоо тоглосон, шоглосон, янз бүрээр хэлсэн тийм комментууд бүгдний чихний хажуугаар өнгөрөө штэ би. Худлаа комментууд бол тоодгүй байхгүй. Үнэн коммент ч үн сэтгэл рүү амар хүрдэг. Манай монголчууд их хүний эмзэг сэдв рүү хатгаж чаддаг хүмүүс шүү дээ. Үгээрээ. Тэр дотор яа үсээ угаагач ээ. Үсээ угаагач гэж. Үсээ угаагач гэдэг. Манай анхуурч их тослог өстэй. Оюутан байхын л тийм тослог өстэй. Тэрэндээ хэмзэглэж явдаг тийм хүн байсан. Битээр чин зодтолтон, муудалцсан, эр хүн л болсон тэгэл өсөө угаагаач эхэлсэн юм. Ах вэ. Хүн ер нь үннийг хэлчих хэрэгтэй гэдэг хөхгүй найз. Цусаа гартал зодтолтод тусаа гартал тэрвэрлэнэ гэдэг чи тэгэл оройн битээр тэгэл ганц жилийн муу хувааж угаал тэрвэрлэл авчихсан тэр. Жох мөш өдөө сэргээт. Яа шүүд. Одоо бол тэгээд тэр үе өнгөрсөн. Үс мэн одоо харж байгаа бах. Тэр одоо тослог гэдэг дуудулдаг үе мэн өнгөрсөн. Тэгэд одоо энэ зүйлд юу мэн тус юу туссан байг бол одоо нэг юм Косвала гэдэг юм шампунь байгаа. Австрал брендийн эднийхийг би хэрэглээд үзсэн. Надад тест янзын тохироод. Та нар одоо нэг олон долоон би рекламдахгүй зүгээр хэрэглээл үз гэж та бүгдэд зөвлөөрөө надтай адилхан зовлон нэгтэн хүмүүс байвал Австралийн шампунь байгаа юм билээ. Тэгээ та бүгд хэрэглээд үзээрэй. Хэрэглээл үз. Нэг л хэрэглээд, нэг л угаагаад үзчих. Тэгэл ер нь аван доо та нар. Би ч хэлмээр нь олон долоог байхгүй. Хүүхдүүд энэ эрэнд киноноос л олж харах загалмай альцсан хэцүү. прошлое. Миний янзлаад ингээд хэвтэйг нь тавьчих таад ажилгүй. Би л болж ивэл бусд нь яах вэ гэсэн бодолтой таад. Хатныг нэг ийм event итгэгч байгаа маа. Ийм тос нь байна, үсний маск нь байна, төрөл бүрөөрөө шампунь ангижруулагч нь байна. Нэг л удаа хэрэглээд үзээрэй. За, надад итгээд. За, энийг тоглоомч нэг л удаа хэрэглээд үзээрэй. Энийг хамт сайн ингээд лого могог нь гаргах юм уу гэдэг хөрөө за. За, Австрали улсын брэнд Cosvola гэдэг ийм үс арчилгааны төхөөрөм бүтээгдэхүүнүүд байна. Тэгээд за, дуусах уу?